Сайн байна уу? За, сайн байна. Би нөгөө утсаа алдаад. За, юу болсон, эхнээс нь ярина даа. Юу яасан юм л да? Ингэж эхэлсэн юм. Би нөгөө шинэ жилд ороод тэгэл өстө тэр өдөр чи өстө балайг нь аваад тэгэл за маргааш ажилтаа юм чи эртхэн харъя гэж бодвол тэгэл утасныхаа хажууд нь түлхүүртэй гэрийнхээ түлхүүрийг холбоцсон амар байдаг байхгүй юу? Тэгэхгүй бол түлхүүр аяжих гээд. Тэгээ бас нөгөө нэг банкныхаа картыг утасныхаа кейсний ард нь хийцэн. Унагаачихсан юм шиг байлаа. Тэгээ яахав би нөгөө гэр лүүгээ орох гэсэн чинь гэрийн түлхүүр байдаггүй, карт байхгүй. Тэгээд нэг хэсэг өстө хэцүү байдалд орж байгаа юм чи хүн чинь өстө хорвоо дээр юу ч байхгүй. Яаж идэл цээжээрээ мэддэг дугаар байхгүй. Тэгээд орцны үүдэнд ингээд уйлах шахаа байж байсан. Тэгээ яг тэгээд зовлон үзсэн байж байсан чинь нэг хоёр охин ирээд Альмаа эгчийг зураг даруулъя гээд. Би аймар инээдтэй зовцон царайтай байж тэгээд зураг даруулахдаа инээж байгаа л гээл авахуулчаал. Тэгээ гэнэт санахгүй өө энэ хоёрын утсаар ярьчихъя гэд найз руугаа залгаад. Найз нь өстө утсаа алдчихлаа, чи гяс хүрээд ирээч гээл найзыгаа дуудаал. Тэгээд тэгсэн чинь нөгөө хоёр охин чинь тэгж чинь. Та энд одоо үүдэнд ингэж хүлээж байхаар орцонд хүлээж байхаар манайх руу орох уу гэл би ч эхлээд яах юм бэ зүгээр гээд тэгсэн чинь нөгөө зүгээр манайх руу орчих гэдэг л нээрээ ч бас ингэж үүдэнд хүлээж байхаар гээд орлоо. Тэгээ гэр лүү нь орсон чинь эмээ, аав нь тэгээд гэрийнхэн нь бүгдээрээ сууж байгаа байхгүй. Тэгээ ширээн дээр нь орсон чинь надад бүр ширээ засч өгөөд. Үү хоол унд мунд цай май чанаад тэгсэн ашгүй манай найз нөгөө дүүгийн утас руу залгаж чинь. Би аваалаа байна уу гэл тэгсэн чинь харин нөгөөх чинь орцны чи үүдэнд ирчлээ гараад ир гэлдэг чи. Тэгээ би гарах гад тэгсэн чинь хүү цай болж байгаа болсон эднээс буцдаггүй. Миний дүү цай ууж чадахаар ядч гээд. Тэгээ би чи явгүй ахаа манай найз ирсэн байгаа. За баярлалаа баяртай гэл яг гарах гэж байсан чинь үүдэн дээр нөгөө нэг жоохон охин нь эгчээ та намайг мартахгүй те гэл тэгдээ аймар хөөрхөн. За тэр чи яг. Тэгээ би гараад ирсэн. Тэгээ найз маань гэрийнхээ түлхүүрийг өгөөл. Тэгээ найзандаа ороод одоо яах вэ гэж бодож байгаа л хүүхдийнх нь хоёрдугаар ангийн хүүхэд байхгүй юу? Утастай. Тэгээд нөгөө утсаар нь ингээд юу яасан чинь уул нь интернет ордог юм бэ. Тэгээ Wi-Fi-ийн кодыг хийж байгаа л. Тэгэл орох гэсэн чинь Play Store нь ажилладаггүй. Тэр чи бараг Nokia утас юм чинь. Тэгээд болдгоо Facebook татаад, Facebook татсан чинь Messenger давхар татагддаг юм байна. Messenger татаад арай гэж нэг юм ороод тэгэл найз одоо хайж эхэлсэн л дээ. Утсаа хайх гад нөгөө iCloud одоо ухаад. Тэгээд болоогүй. Тэгээ би чи шөнө унтахаар болоод ингээд орон дотроо хэвтээд ингээд дээшээ хараад хэвтсэн чинь өө ёстой хайр ууц гэд унтаж чадахгүй байгаа юм чинь. Тэгээ маргааш өглөө за нэгэнд дүүрсэн. Одоо Монголд алдсан утас бол эргэж олдоно гэж угаасаа худлаа юм чинь гэж бодоод утас авахар явдаг байхгүй юу. Тэгэл Монтел орол өө ёстой бүх газраар явсан байх би утас хайгаал хамгийн боломжийн үнэтэй утас авахгүй л явж байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь гол нь утаснууд чинь ямар үнэтэй юм бэ? Пэ тэгээд одоо мөнгө байхгүй тэгэл бас тэгэл хэцүү байж байгаа л хүн амьтнаас зээлэл шинэ утас авлаа л да. Шинэ утсандаа SkyPlus дугаар авал тэгсэн дугаараа дагалдуулаад бүтэн жилийн турш сар бүр 22 ГБ дата өгөх юм би. Тэгэнгүүтээ нэмэлтээр оноо өгч чинь. Оноогоороо Skytel application байрших цөмөөхөн бэлэг урамшуулалд оролцсон. Дата нэгж эрхийн бичиг гээд бэлэгнүүд байдаг юм. Би ч бүр дата хожичлаа. Тэрийг хүнд бэлгэлдэл утас хожд юм да. Тэгээ нөгөө датагаараа гэртээ орж ирэнгүүтээ шинэ утсаараа харсан чинь нөгөө Find my phone гэж байдаг шүү дээ. iPhone гээд. Тэгээ тэрүүгээрээ ороод харсан чинь миний утас бүр 13 дээр явж идэв. Тэгэнгүүт нь шууд найз руугаа залгаа. За хүрээд ир хоёулаа 13 руу очъё гэсэн. Намайг гарах гэсээр адил нөгөө утас чинь манай байрны тийшээ хүрээд ирдэг юм. Тэгээ би бодохгүй. За энэ манай байрны хүн болж таарлаа. Угаасаа л шөнө орой нэг цагийн үед би утсаа унагаасан. Тэгэхэд тэнд байж байсан гэхэр чинь бас. Тэгээд би ч одоо нөгөө Find my phone хараал байршил нь хараал ёстой эргэн тойрны бүх хүмүүсээ хардаал энэ ч авсан болов тэр ч авсан болов гэж ёстой сэтгэл сэвтэй байлээ шүү дээ. Нөгөө алдсан 15 та гэдэг шиг. За тэгээд олдоггүй. Үгүй юу ч тэгж амархан олдох тийм ээ. Тэгээд за гэ 2 цаг яг таруухан манаж байгаа юм шиг. Би чинь анчин лугаал байсан л. Тэгээ 2 цаг daarаад. За больё. Угаасаа л шинэ утас авцсан, нэг нь талтцсан. Тэгэл дэлгүүр хэсэл явж байна л. Тэгээд дэлгүүр хэсэл ингээл сэтгэл эсэргэх явж байсан чинь харин утас дуугардیں۔ Харсан чинь миний дугаараас над руу залгаж. Үгүй тэр тэгэхдээ учиртай л да. Яагаад тэгсэн гэхээр би нөгөө нэг алдсан утсан дээрээ миний утсыг өгчөөч ээ, гуйжин төхөр шагналын мөнгөний өгье гэж бичсэн байсан байхгүй. Тэгсэн чинь харин миний утас руу залгадаг. Тэгэл би чинь хамаг хурдаараа аваад байна уу? Байна уу? Би нөгөө утсаа алдцсан харин байна уу гэж тэгсэн чинь намайг сонсоод байгаа байхгүй. Бараг 6-аас нэг 7 секунд орчим намайг сонсож байгаа. Тэгэл би яран утсаа алдсан юм аа гэтгсэн чинь аа утсаж олсон хүн байна гэл тэгж байна. Аа их чи би одоо яг одоо очиод авчид өгөх үү та хаана байгаа юм бол гэтгсэн чинь би одоо дөнгөж сэрж байгаа. Тэгэхээр магадгүй юу жоохон байж байгаад ирээд ав. Тэгэхээр эгч чинь би нөгөө та утсаа алдах ямар гэдгийг мэдэх л байлгүй дээ. Өстө шөнөжингөө унтаж чадсангүй эгч би очоод одоо очоод утсаа авч идэх үү? Би танд шагналынх нь мөнгөг шууд очоод өгнө гэл тэгсэн чинь. За ядаж 60 минутын дараа ирээрэй гэл гэрийнхээ хаягийг зааж өгч байгаа. Хар хурдаар очил үүдэн төгссөн. Тэгээд тэгсэн чинь харин нэг эгч хаалгаа тайлж өгөөд. Юу шүү миний дүү. Наад утсыг бол би өчигдөр тэр байрны гаражны тэндээс олсон. Тий. Тэгээ найзтайгаа бол олсон. Тэгээд яах вэ? Манай найз олсон л доо. Тэгээд юу яаш шүү заяа. Миний дүү шагналын мөнгө хэдэн өгөх чи гэд тэгсэн хойноос нь тэгж байгаа шүү. Ер нь бол сэлбэгэнд бол авъя гэж хэлээ хүмүүс. Бид хоёр явж үзсэн авъя гэсэн шүү. Гэхдээ яах вэ? Бас чамааг бодоод ингэж өгч чинь. Тэгэхээр би шагналын мөнгө хэдийг авах уу гэдгсэн чинь. За яах вэ, тэгээ 300 өгчихгүй гэл. Би чи уухаад 300 мянга шилжүүлээ тэгэл утас. Нэг мэдсэн чинь гарч ирэл харсан хоёр утастай. Олдсон юм шүү чи. Тэгээ би утсаа олдсон байсан шүү дээ. Гараач чи шүү чи. Лай маш. Гар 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 ёо. Лаа шаар байсан. Баярлалаа шүү. Утсаа олчлоо. Буцаж олж өглөө шүү та. Баярлалаа. Яг ингээд хараад байхгүй. Одоо бүр ингээд юу ч ороод Тийм үү? Бараг. Маск дэлж тэр нэрээ. За. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.